бурхан биднийг хэн гэдгийг, хэрхэн юу хийж, тэрэнд хэрхэн үйлчилж, алдрыг өргөх гэж байгаа бүх зүйлийг мэддэг юм. Тэгэхээр бидний хийж байгаа зүйлээр бурханд өргөж байгаа алдраас илүү түгээр бурханы хараахан өгөөгүй байгаа тэр зүйлийн төлөө талархах хэрэгтэй. Учир нь бид нар бол бардам болох юм бол бурхан биднийг даруй болгох болно шүү дээ. Би бурхныг алдаршуулах хэмжээс илүүх мөн хүсээгүй. Бурхныг алдаршуулахд хэрэглэхээс илүү хүч чадлыгч хүсээгүй. Бурхныг амьдралынхаа эхэнд тавьж чадхаа, өлхөд хүрэх ямар нэгэн зүйлийг би хүсээгүй.